Сайхан балгана, агсан тавьж намайг айлгана. Ээж минь ааваас залхна, энэ хүнгүй амьдрал жаргана. Аав минь жаахан балгахаараа, ажил нь бүтэхгүй болохоор уугаад ээжтэй маргахаараа уураа над руу гаргана. Аав минь жаахан балгана, амлан уухаа багасгана гэж ээж минь ааваас залхна. Дахиад эрүүл зүлгээс гаргана. Аав минь жаахан балгахаараа, ажил нь бүтэхгүй болохоор уугаад ээжтэй маргахаараа уураа над руу гаргана. Ангаа тараад хурдхан шиг алхаж арай тулдгийн зүг. Аав минь согтуу үдээс хойш орилон над руу үхэж новш. Алганы ам шүдээ зун, амбарын ард нүдс сун. Өглөө сэрээд зугтах болоод өөдөөс хэрүүл угтах болгон цадгүй өдөр хоёр талхаар зодог байх хүн буруутай болохоор хар дээр цагаан болоо зурна. Хайраар дутсан бяцхан зүрх, хатуу амьдрал булсан нүх, хацар нь орсон бодит түүх, газар унсан ганц хүүг, гашуун үнэн галсан сүх. Ангийн хүүхдүүд аавдаа уурлна, архи уудаг би хайртай уулна. Ажил хийгээд мөнгөтэй болоод авч өгнө би дуртай хоолыг. Ахиад уун хүүхдийн мөнгөөр гадаа хоногийг хүүтэн өглөөр гаргаа тээсэн күрт өглөө энэ дуу түүний сүүлчийн үг нү. Ээж минь хаяа балгана, ингэж тайлан бачимлаа. Ханахгүй нэг юм задлана, халамжийн мөнгө залгана. Ээж минь хаяа балгахаар, эцгийн минь хаяад явсны дараа зөндөө ажиллаад ядархаараа зоддог намайг байсан гараа. Ээж минь хаяа балгана, эрүүл байвал би баярлна. Үзэн ядан тавилангаа үхээд өгнө гэж айлгана. Ээж минь хаяа балгахаар, эцгийн минь хаяад явсны дараа зөндөө ажиллаад ядархаараа зоддог намайг байсан гараа. Ээжийг явахаар өглөөнөөс гэрийн ажил төлөөнөөс тоглох завгүй хичээл ном хоолоо хичээд хүлээ сун. Орилон над руу үгээ зон, гомдсон сэтгэл нүдээс бон. Хогийн новшин үлдээсэн зовлон гэж хараа нөөдөөс минь. Уучаад залхан нэрээд ав, унвал босгоо чирээд явна. Унтвал өвдөж сэрээд байгаа, урсан нүүр шир хэрүүл дагна. Усан шүлхийн хоёр тавганд, улсын шалгалт баяр тэгнэ. Уурлан цаашдаа яандаа гин, уучлаарай дандаа л хамтай. Ажил хайж би гэрээс гарна, амралтын өдөр мэдээ зарна. Үлсэн чөрөөсөө харамлаж явна, ээжийнхээ эмийг харихтаа авна. Бөөрний хавдар ээжийн өвчин, бурхнаас гуйсан өдөр шөнөжин. Эцсийн мөчид бүтэн хүн чинь хоцорсон. Хорвоо ээжийн хүсэл юм гэж үү? Хүүхдийн төлөө заа гэдэг үгээр хүний амыг хаана. Гэвч үнэн.